Баярлаа. За өнөөдрийн хэлцэж байгаа энэ хууль бол манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа жижиг дунд хэмжээний аж ахуй нэгжүүдэд жил бүр 30 орчим тэрбум төгрөгийг тухайн аж ахуй нэгжлэр нь үлдээх юм боломж олгож байгаа юм хууль байгаа. 30 тэрбум төгрөгөөр хувийн эвслийн жижиг дунд аж ахуй нэгжүүд тоног төхөөрөмжөө шинчилнэ, ажлын байраа нэмэгдүүлнэ. Ийм бол ачаалбагдл байгаа. За ер нь бол 2009 оноос эхэлсэн хамтарсан засгийн газрын үеэс жижиг дунд үйлдвэрийн талаар авж байгаа бодлого бол их зөв зөвтэй. Ийм олон талт бодлого байгаа байсан. Тухайлбал жижиг дунд үйлдвэрийг дэмжих сантаа болсон. Энэ сан одоо 500 тэрбум гаруй төгрөгийн их үсвэлтэй. Сая 100 тэрбум төгрөгийг ингээд нэмж өглөө. Жижиг дунд үйлдвэрлэл эрсдэлд зориул зээлийн батлан даалтын сантаа болсон. За үйл ажиллагаа жигдэрч байна. Саяхан улсын их хурлын энэ жижиг дунд үйлдвэрлэлийн зориултад тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийн гайл нөөтийн одоо татварыг 2016 онд устд чөлөөлөх хууль батлагдж байна. За дээрэс нь энэ аж ахуй нэгжийн орлогын албаны татварын 90% одоо буцааж олгоно гэсэн энэ хууль бол манай улсад жижиг дунд үйлдвэрлэл хөгжих юм нэн таатай боломжийн нөхцөлийг бүрдүүлж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За эдгээр аж ахуй нэгжүүд бол төлж байгаа татварын хэмжээ нь бол улсын төсөвт бол бага хувийг эзэлдэг. Боловч ажлын байрны бол дийлэнх ихэнх хувийг бол энэ аж ахуй нэгжүүд бүрдүүлж байгаа. Тэгээ энэ хуулийн өөрчлөлтүүд бол манай ажлын байр бий болгох ялангуяа орон нутагт жижиг дунд үйлдвэрлэлийг одоо бий болгоход бол нааштай том хөшүүрэг болно гэж ингэж бол үзэж дэмжиж байгаа. За миний асуулт бол энэ Монгол улсын төсөв томоохон хувь нэмэр оруулж байгаа энэ томоохон аж ахуй нэгжүүдээр одоо татварын ямар бодлого барих гэж байна вэ? Тэр хоёр шатлалтай ийм татварын бодлого бол явж байгаа. Энэ бас шүүмжлэл дагуулдаг. Тухайлбал бол аж ахуй нэгжүүд нөгөө бага татвар төлөхийн тулд ингээ жижигэрдэг, хуваагддаг, тусгаарлагддаг. За одоо нэг том аж ахуй нэгжийн малгаандор одоо 20-30 жижиг компаниуд, зарим нь бол 70 жижиг компаничууд хуваагдсан ийм холдингууд бол бий болж байгаа. Энэ нь бол бас төлөөлөм зохимжтой биш байгаа. Тийм учраас засгийн газар энэ том аж ахуй нэгжийн орлогын албаны татварын шатлал, энэ татварын бодлого дээр одоо ямар бодлого барьж байна вэ? Ямар санал боловсруулалт судалгаа хийгдэж байгаа вэ? Хэзээ энэ санал авсыг хурал танилцуулах вэ гэсэн ийм нэг асуулт байна аа. Баярлалаа. Таасрын гүшүү хариулъя. За зөвхөн гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ асуултанд үгэн ажлын хэсгийн дарга хариулсан бол оновчтой байсан. Зүгээр томилттой байх шиг байна. А ер нь улсын их хурлын гишүүд засгийн газраас оруулж ирсэн энэ хуулийн төсөлд томоохон татвар төлөгчтэй холбогдлоо татварын асуудлууд дээр бол ажлын хэсэг ажиллаж байгаа. За ажлын хэсэг өнөөдөр бол яг тодорхой эцэлсэн саналаа бол гаргаж байнгын хооронд ирүүлээг байгаа. Тэгэхээр энэ дээр бол жишээлбэл нөөтийн босгох дээр жишээлбэл 100 байх уу, 50 байх уу, 200 байх уу, ингэвэл хэтэрхий одоо жижигсчүүл компаниу жижигэрхүү энтергээд энэ мэт асуудлуудыг бол ярьж байгаа. А ер нь ажлын хэсгийн бүрэлдэхүүнийгч хэлээ гэсэн аль болох бас энэ төгөлийн туршлагатай ийм улсуудыг оруулж ингэж улсын хурлын даргаын захирамжаар байгуулсан байгаа. А хараахан бол одоо эцсийн шийдвэр гараагүй байна. А ер нь ажлын хэсэг бол хаврын чуулганд багтааж энэ хуулийн төслийнхөө саналыг оруулж иж батлуулах ёстой гэж бид үзэж байгаа. Яагад гэвэл ирэх жилийн төсөвд энэ нөлөөлөх учраас ямар нэг хэмжээгээр. Тийм учраас 7 сараас эхлээд төсвийн төлөвлөлт явж эхлэхэд бол энэ саналууд бэлэн болсон байх ёстой гэсэн ийм төлөвлөгөөгөр бол ажил явж байгаа. Гэшүүд асуулт асуулт дууслаа.